Сайн байцгаана уу? Цэнхэрдэлэгдсэнийхээ өмнө сууж байгаа сурагчид маань хичээлээ хийхэд бэлэн байх гэж итгэлтэй байна. Өнөөдрийн хичээл маань аравтын бутархайг тоймлох. Аравтын бутархай тоймлох нь бүхэл тоог тоймлохтой адил болов уу, өөр болов уу? Энийг өнөөдөр бид хамтдаа мэдэж авцгаая. За, багшийн гарт ийм тууз байна. За, энэ туузаар багш нь дүрс бүтээе. Энэ дүрсний хүрээний урт нь хэд бол? За, өөр дүрс задгай дахир шугам байна. За, энэний урт нь хэд бол? Энэ хоёрын хүрээний уртууд нь адил байх болов уу? Ямар байх бол? Мэдээж ижил урттай юм чинь адил байх. За, энийг багш нь алдаар хэмжиж үзье. Багшийнх нь алдаар бол нэг алд арай хүрэхгүй байна. Тэгвэл энийг алд шахам гэж хэлж болно. За, тэгвэл энийг бүр хэмжиж үзье. Хэдэн сантиметр байгаа бол, хэдэн метр байгаа бол? Та нар өөрсдөө баримжаалаарай. За, багш нь энийг энд тогтоочихъё. За, 1 метр хүрэх болов уу? Эсвэл илүү гарах болов уу? За, 1 метр маань 100 сантиметртай тэнцүү байдаг. За, багшид нь энэ туузан метр байна. За, энэ метраар багш 1 метрийн хэмжээг харуулъя. За, 100 сантиметр маань энэ байна. Тэгвэл энэ 1 метр. За, энэ тууз маань тэгвэл 1 метр хүрэх нь үү? Илүү байна уу? За, багш нь яг энэ тэг дээрээс эхлээд хэмжиж үзье. 1 метраас илүү юм биш үү? Тэгвэл 1 метр гарan юм байна. За, тэгвэл яг ямар хэмжээтэй байгааг багш нь дахиад үзье. За, эндээс багш нь хараадахъя. 128 сантиметр байна. За, тэгвэл дэвтэр дээрээ онцроо тавиад аравтын бутархай тоймлох гэсэн сэдвээ тавьсан байх. За, нэгд нь энэ туузны уртыг бичье. Нэгдүгээрт 128 сантиметр урттай тууз байсан байна. За, тэгвэл энэ 128 сантиметр урттай туузыг хэдүүлээ бүхэл 128 гэдэг маань бүхэл тоо учраас тоймолж үзье. За, энийг 100-ын оронгоор тоймлоё. 100-ын орны арын орны цифрийг бид нар хардаг. За, арын орны цифр маань 2 байгаа. За, энийг дугуйлчихъя. Арын орны цифр маань 2 байна. За, бид нар тоог тоймлохдоо энэ загварыг ашигладаг. Өөрөөр хэлэх юм бол тоймлох гэж байгаа орны арын цифр маань 5-аас бага бол хэвээрэнгээр нь 5-аас их бол нэгээр нэмэгдүүлдэг. А тэгвэл бидний зуутын орны ард байгаа цифр маань 2 учраас энэ хэвээрээ байх юм байна. Тэгвэл энийг бид нар тоймлохоор 100 сантиметртай гэж тоймлох нь. 128 сантиметр. За, аравтын орноор тоймлох гэж байгаа учраас бид нар аравтын орныхоо цифрийг олох ёстой. За, аравтын оронд маань 2-ын цифр байна. За, мөн арын орны цифрийг дугуйлчихъя. Арын орны цифр маань 8 байна. За, ийм учраас 8 маань 5-аас их учраас аравтын орон дээр нэгээр нэмэгдэнэ. А тэгэхээр 130 сантиметрт ойрхон байна гэж бид нар бүхэл тоог тоймолдог шүү дээ. За, тэгвэл хэдүүлээ хоёрт нь 128 сантиметр маань хэдэн метр, хэдэн метр, хэдэн сантиметр билээ гэдгийг бичье. Та нар бол андахгүй мэдж байгаа. Тэгэхээр 1 метр 28 сантиметр. За, 1 метр 28 сантиметрийг хэдүүлээ метр руу шилжүүлье. Тэгвэл 1 метр маань 28 сантиметр маань метр хүрэхгүй байна. Тэгвэл 1 метрт 100 сантиметр байдаг учраас 1 бүхэл 100-ны 28 метр гэж бичиж болох юм. Бид нар энгийн бутархай үзсэн шүү дээ. 28 метр. За, тэгвэл 1 бүхэл 100-ны 28 метрийг энгийн бутархайгаа бид нар аравтын бутархайгаар илэрхийлье. Тэгвэл 1 бүхэл 100-ны 28. Метр. За, тэгвэл 128 сантиметрийг бид нар ийм олон хэлбэрээр бичиж болж байна. За, тэгвэл эндээс бид нар 1,28 гэдэг тоогоо сонгож авч тоймлж үзье. За, 3 дугаарт нь 1,28 гэдэг тоог тоймлоё. За, энийг яаж тоймлох бол оо? За, тэгвэл хэдүүлээ тоон шулуун ашиглая. Тоог тоймлохдоо бид нар тоон шулуун ашиглаж тоймолдог шүү дээ. За, багш нь энд нэг тоон шулуун зураатгая. За, нэг дурын тоон шулуун зуръя. За, жоохон урт юу учраас жоохон уртхан тоон шулуун зурчих. За, та нар бол харж байгаарай. За, тоон шулуун маань хязгааргүй учраас хоёр талд нь хязгааргүй үргэлжилнэ гэсэн тэмдэг тавьчих. За, бидний тоймлох гэж байгаа тоо маань 1,28. Тэгвэл 1,28 гэдэг тоо маань нэг бүхэл хоёр бүхлийн хооронд байгаа. Тийм учраас бид нар тоон шулууныхаа хуваарийг нэг бүхэл хоёр бүхлөөр авъя. За. За, тэгвэл нэг бүхэл ба хоёр бүхлийн яг хагас нь 1,5. За, энэ яг хагасыг багш нь энд тэмдэглэжээ. За, тэгвэл тоон шулуунаа бид нар би бол хоёр хуваачихсан. Хоёр хуваасан буюу 1,5-ыг тэмдэглэчихлээ. Нийт 10 хувааъя нэг бүхлийг. За, тэгвэл баримжаалаад энэ зайг бид нар 5 тэнцүү хэсэгт хуваах учраас за, багш нь ингээд 5 хуваачихъя. Яг тэнцүү хэсгүүдэд хуваах ёстой. За, энийг мөн 5 тэнцүү хуваачихъя. Ингээд нийт бид нар 10 тэнцүү хуваалаа. За, тэгвэл нөгөө 1,28 гэдэг тоо маань одоо хаана бичигдэх вэ гэхээр 1,28 маань 1,2-оос их юм байна. 1,3-аас бага учраас 11, 1,11, 1,12, 1,3 гэхээр энэ хоёрын хооронд байх нь. Тэгэхээр 28 гэхээр нэлээн 30 руугаа төгсөж очино. Тэгэхээр 1,28 гэдэг тоо маань энд бичигдэх нь. За, энийг одоо бүхлээр тоймлоё. Бид нар 1,28-ыг бүхлээр тоймлохын тулд бүхэл оронд маань нэгийн цифр байна. За, 1 гэсэн байна. Тэгвэл нэг бүхэлд ойрхон уу, хоёр бүхэлд ойрхон уу гэдгийг тоон шулуун дээр харъя. За, багш нь арай өөр өнгийн шохоогоор тэмдэглэж үзье. За, нэг бүхэлд ийм зайтай байна. За, 1,28 маань хоёр бүхлөөс ийм зайд байна. Алинд нь ойрхон байна вэ? Нэг бүхэлд ойрхон байна. Тэгвэл 1,28 гэдэг тоо маань 1,28 гэдэг тоо маань бүхлөөр тоймлохоор нэг бүхэл болж байгаа юм байна. За. Тэгвэл бид нар тоймлохдоо энэ арын орнуудыг бүхэл тоон дээр тэгээр тавьдаг. За, тэгвэл гэж бичиж болно. За, бутаргаан хэсгүүд бүгд тэг байгаа учраас энэ тэгүүдийг заавал бичих албагүй, дарсан ч болно. Зүгээр нэг бүхэл гэж бичиж болох нь. За, тэгвэл өөрөөр энийг зөрүүгээр нь тооцож үзье. Бид нар аравтын бутархайг нэмэх хасах үйлдлийг өмнөх хичээл дээр үзсэн байгаа. Тийм учраас 1,128 нь нэг бүхлөөсөө хэдий хэмжээний зайд оршиж байгааг тооцоолож үзье. За, 1,128-аас нэг бүхлийг хасахын тулд бүхлийг харалдаа тавьж хасдаг гэж үзсэн. За, бутархайн хэсэг байхгүй тохиолдолд тэгээр гүйцээж болно. За, тэгвэл 8 28. За, бүхлийн цэг заавал харалдаа байх ёстой. Тэг нэгээс нэгийг хасахаар тэг. Тэг бүхэл 128-ийн нэг ч зайд байна. За, тэгвэл хоёр бүхлөөс хэдий хэмжээний зайд хол байгааг харъя. Хоёр бүхлөөс нэг бүхэл. За, хоёр бүхэл гэдэг маань бид нар бүхэл тоог ард нь цэг тавьдаггүй. За, аравтын бутархайг нэмж хасахдаа бид нар тодорхой хэмжээгээр орон гүйцээхийн тулд цэг тавиад бичиж болно. 28. За, тэг. За, хасах гэж байна. За, тэгээд хасч болохгүй учраас урдаасаа бид нар зээлдэг. За, цээжээрээ хасах юм бол 2 бүхлөөс 1 бүхлийг хасаад 1 бүхэл, 1 бүхлөөс тэг бүхэл 128-ыг хасахаар тэг бүхэл 172 гэж хасч болно. За, баганан бичлэгээр хасдаг шигээ хасч болно. Тэгвэл тэг бүхэл 172 хэмжээний нэгж зайд энэ маань байгаа юм байна. За, энэ нь болохоор 1 бүхэл тэг бүхэл 128 гэсэн зайд байгааг эндээс харахад тэг бүхэл 128, тэг бүхэл 172-ын тэг бүхэл 128 нь бага учраас энэ ойр байна гэдэг нь батлагдаж байна. Бид нар мөн түрүүн бүхэл тоо тоймлсон шигээ тухайн тоймлох гэж байгаа орныхоо арын цифрийг бас ажиглаж тоймолдог. За, тэрүүгээрээ тоймолж үзье. 1 бүхэл 128 гэдгийг бид нар бүхлээр тоймлох гэж байгаа шүү дээ. За, тэгэхээр бүхэл маань энд байна. За, бүхлийн орныг арай өөрөөр тэмдэг юу ачи. За, энд ингээд тодруулчихъя. За, арын орны цифр маань 2 байна. За, тэгвэл бүхэл тоон дээр бид нар арын нь цифр маань 5-аас бага байх юм бол хэвээрэнгээр нь бичдэг. Тэгвэл энэ нэг бүхлийн ард байгаа 10 10-ны хэсэг нь 2 гэсэн цифр байгаа учраас бид нар энэ ойролцоогоор 1 метр 1 гэсэн бүхэлд ойр байна гэж байна. Тэгэхээр нэг бүхэлд ойр гэдгийг бид нар хэд хэдэн янзаар энд үзүүллээ. За, тэгвэл дахиад бид нар нэг бүхэл 128 гэдэг тоогоо за, дараа нь багш нь дөрөв дэх ажил нь нэг бүхэл 128 гэдэг тоог 10-ны хэсгээр тоймлоё. За, тэгвэл 10-ны хэсэг гэдэг 10-ны хэсэг маань энэ 2-ын цифр байна. За, энийг мөн тоон шулуун дээрээ тэмдэглэж харъя. За. За, тоон шулуунаа яг түрүүнийхтэйгээ адилхан бид нар нэг бүхэл хоёр бүхлийн хооронд тэг бүхэл 128 маань байгаа. За, энэ яг хагас дээр нь нэг бүхэл 100.5 гэдэг тоо маань байгаа. За, энэ үүнийгээ бид нар түрүүн 10 тэнцүү хуваасан байгаа нийт юугаа за ингээ багш нь 10 тэнцүү хуваачихъя. Болчихлоо. За, тэг бүхэл 128 гэдэг тоо маань нэг бүхэл 128 гэдэг тоо маань энд байрлаж байсан. За, энийг одоо бид нар 10-ны хэсгээр тоймлох гэж байгаа. Тэгвэл хэдэн аравтад ойрхон байна вэ гэхээр нэг бүхэл 10-ны 2, нэг бүхэл 10-ны 3 гэдэг хоёр тооны дунд оршиж байгаа. Тийм учраас нэг бүхэл 10-ны 2 маань энд байна. За, нэг бүхэл 10-ны 2 маань энд байна. Тэрнээс ийм зайд оршиж байна. А нэг бүхэл 10-ны 3-аас ийм зайд барьдаж байгаа юм байна. Эндээс харахад нэг бүхэл 10-ны 3-таа илүү ойрхон байгаа юм байна. Тэгвэл нэг бүхэл 128 гэдэг тоо маань ойролцоогоор нэг бүхэл 10-ны 3 юм байна. За, нэг бүхэл 128 гэдэг тоог тоймлоё. За, 10-ны хэсгээр тоймлох гэж байгаа учраас 10-ны хэсгийн оронгоо бид нар их сайн харах ёстой. Эхлээд оронгоо олох ёстой. За, дараагийн арын орон нь 8-ын цифр байна. Тэгвэл 8 маань 5-аас их учраас 2 аравт маань 10-ны хэсэг маань 2 байсан бол 1 нэмэгдээд 1 бүхэл 10-ны 3. За, тэгвэл 1 бүхэл 128 маань 1 бүхэл 10-ны 3-т ойрхон байна. Эндээс харахад бүхэл тоог тоймлох, аравтын бутархайг тоймлох хоёр маань адил юм шиг харагдаж байна. За, бас нэг жишээн дээр авч үзье. За, тавд нь за нэг бүхэл 1284 гэдэг тоог авъя тэгвэл. За, энэ тоог хамтдаа тоймлоё. За, хаагуур тоймлох юм гэхээр зууны хэсгээр тоймлоё. За, зууны хэсэг гэсэн учраас бутархайн хэсэгт байна. Зууны хэсэгт маань 8-ын цифр байж байна. За, зууны хэсгийн арын оронд 4-ийн цифр байна. 4 маань 5-аас бага учраас. 8-ын цифр маань хэвээрээ бичигдэх нь. Тэгэхээр 1 бүхэл зууны 28 гэж тоймлогдох нь. За, энд нэг юм анхаарахад зууны хэсгээр тоймол гэсэн бол бидний тоймлож байгаа тоо маань зууны гэсэн тоогоор бичигдэнэ. За, энэний ард бид нар тэгээ тавьж бас болно. Тэгээ тавьсан тохиолдолд бутархай нь тэгээр төгссөн байх юм бол тэр цэгийг бичихгүй орхиж болдог. Хэрвээ бичсэн тохиолдолд дарчиж болдог. Тэгэхээр тэрнийг байхгүй гэж үзэх юм бол 1 бүхэл зууны 28 гэж тоймлогдох нь. Ер нь яагаад энэ тоймлох гэдгийг үзээд байгаа юм бол оо? Бид нарт ямар хэрэгтэй юм бол? Жишээлбэл, нэг бодлогон дээрээс хэдүүлээ хамтдаа харъя. Ээж 12 зууны 25 кг анис 6 бүхэл 10.8 кг чацаргана худалдан авчээ. Ойролцоогоор ээж хэдэн килограмм жимс худалдан авсан бол? За, та нар дотроо ойролцоогоор хэдэн килограммыг тооцож үзээрэй. Эндээс харахад бид нар заавал ээж тэдэн килограммд тэдэн бүхэл тэдний тэдэн килограммыг авсан байна гэж нарийвчилж бодож нэмэхээс илүү ойролцоогоор бид нар баримжааж, ойролцоо гэдэг маань баримжаалаад, өөрөөр хэлэх юм бол 12 бүхэл зууны 25 килограммыг ойролцоогоор бид нар 12 килограмм. Нөгөө бид нар 12 бүхлийн ар талд хоёрын цифр байгаа гэдгийг хараад тоймлосон ч болно. Тэгвэл энэ маань ойролцоогоор 12 кг анис авсан юм байна. 6 бүхэл 10.8 кг чацаргана авсныг бараг 7 кг-ыг авсан байгаа учраас ойролцоогоор бид нар энийг 7 кг чацаргана авсан гэж болох нь. Тэгвэл энэ хоёр нийлээд 19 кг. Ээж тэгвэл нийт 19 кг жимс авсан юм байна. Тэгвэл энэ 19 кг-ыг ч гэсэн бид нар 19 гэхгүйгээр ээж 20 кг, 20 орчим килограмм жимс авсан гэж бас хэлж болно. Тэгвэл эндээс харахад бид нар юм болгоныг бүр нарийвчилсан тоогоор бодохгүй маа гэхэд баримжаалаж хэлж байдаг. Тэрнийг л бид нар энэ математикийн хичээл дээр тоймлох гэдэг хичээлээр үзээд байгаа. Тэгэхээр энэ тоймлох гэдэг маань юмыг заавал нарийн тооцохгүйгээр баримжаалж хэлэхэд ашигладаг ийм зүйл юм байна. Ийм учраас бид нар энэ хичээл маань бид нарт үр дүнтэй ашигтай хичээл байгаамаа. За, үүнийгээ илүү бататгаад хэдүүлээ сурах бичиг дээр ажиллая. За, 5 дугаар ангийн маань математикийн сурах бичиг маань энэ байгаа. 68 дугаар хуудасаа нээгээрэй. За, 68 дугаар хуудасны 334 дугаар дасгал дээр ажиллая. За, номынхон 334 дээр энэ дасгал байгаа. Багш нь зөвхөн дасгалын эхний хоёр тоог авчлаа. За, хамтдаа тоймлоё. За, 6 бүхэл мянганы 347 гэсэн тоог за зууны хэсгээр тоймлоё. За, зууны хэсгээр тоймлохын тулд бид нар зууны хэсгийнхаа хаана байгааг олох ёстой. За, зууны хэсэгт маань дөрвийн цифр байна. За, зууны хэсгийн арын орны цифр нь 7-гийн цифр байгаа учраас зууны хэсгээр тоймлоход хэд болох вүлээ? Та нар бод доо. За, 6 бүхэл зууны 34 болох уу, 5 болох уу? Тэгэхээр энэ 7-гийн цифрээс хамаарч байгаа учраас 7 маань 5-аас их учраас 35 болно. За 6 бүхэл мянганы 347-гоо 10-ны хэсгээр тоймлоё. За, 10-ны хэсэгт маань 3-ын цифр байна. За, түүний арын орон 4-ийн цифр байгаа учраас бид нар 6 бүхэл 10-ны 3 болох нь. Хэвээрэнгээр нь тавьсан. За, бүхлээр тоймлоё. Бүхэлд маань бүхлийн хэсэгт маань 6 гэсэн цифр байна. 6-гийн маань арын цифр нь 3 байгаа учраас мөн бүхлээр тоймлоход 6 бүхэл болох нь. За, ингээд 10 бүхэл зууны мянганы 208 болон бусдыг гэрийн даалгаварт бие дааж хийгээрэй. За, өнөөдрийн бидний аравтын бутархайг тоймлох гэдэг маань бүхэл тоог тоймлохтой яг адилхан байдгийн байна. Тоог тоймлохдоо эхлээд тухайн тоймлох гэж байгаа орноо заавал эхэлж харна. А дараагаар нь арынх нь орны цифр нь 5-аас их байна уу, бага байна уу гэдгийг хараад 5-аас бага байх юм бол тухайн орны цифрийг хэвээрэнгээр нь бичнэ. А их байх юм бол нэгээр нэмэгдүүлж бичиж тоймолдог. А энэ нь бол яг аравтын бутархай тоймлох бүхэл. Бүхлийг тоймлох хоёр адилхан юм байна гэдгийг мэдэж авлаа. Анхаарал тавьсанд баярлалаа. Амжилт хүсье.